Кино болон рекламын тоглох сонирхолтой цоглог хүүхэд залуус та бүхнийг жүжигчний сургалтанд урьж байна. Бид шин дүр төрхийг бүтээн. Монголын кастингийн шанс агентлаг анх 2001 оны 4-р сарын 3-нд албан ёсоор үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Өгүүлэх хэрэгтний дасгал. Өгүүлэх хэрэгтний дасгал. Гурван дээш доош. Явлаа. 1 2 3 4 5 6 7 8. Баруун зүүн тишээ. 1 2 3 4 5 6 7 8. Сайн байцгаана, намайг Батулгын Хун Зэнгүн гэдэг. Би одоо 16 настай Радуга сургуулийн төгсөх ангийн сурагч. Намайг Хонгор хүү гэдэг. Би одоо 16 настай. Намайг Уярал гэдэг. Би Дархан уул аймагт суралцдаг. За, намайг Цэрэн Ондов гэдэг. Чамайг хэн гэдэг билээ? Хангал. Намайг Гансүхий Маратлот гэдэг. Сайн байцгаана уу? Намайг Батцаа гэдэг. Би 16 настай. Би өсвөрийн зохион бүтээгчдийн лаборатори ахлах сургуулийн 12 дугаар ангид сурдаг. Намайг Мишель гэдэг. Би 7 настай. Би хөгжим бүжгийн коллежийн сонгодог хөгжмийн 2-ын ангид сурдаг. Сайн байцгаана уу? Соёл урлагийн их сургуулийн оюутан Ганс Сэлэн байна. Би Монголын кастингийн шанс агентлагийн 2016 оны төгсөгч Даш Намжил байна. Намайг Чингүн Бат гэдэг. Би соёл урлагийн их сургуулийн хөгжим театрын жүжигчний 1-р курсын оюутан Дамдын бүрийн Ганбат байна. Соёл урлагийн сургуулийн жүжиг урлагийн оюутан байна. Шанс агентлагаас эзэж орсон. За, миний хувьд шанс агентлагийг бүр багадаа мэддэг байсан. Шанс агентлагийг Өмнө Говь аймгаас зорж ирж суралцж байгаа. Миний гол зорилго гэх юм бол би сэтгүүлч болох сонирхолтой. Миний зорилго бол маш тийм чадвартай жүжигчин болохыг хүсдэг. Миний зорилго бол дуучин жүжигчин болох. Манай багш хэрхэн зөв хүнтэй ярих уу, хэл зөгшрүүлэх дасгалууд, түргэн хэллэгүүд. И Э А О У О У И И Э А О У О У И И Э А О У О У И И Э А О У О У И. Олон техникүүдийг зааж өгч байгаа. Жүжигчний ур чадварын хичээлээс гадна хүний харилцааны соёл гэд маш олон зүйлийг зааж сургадаг. Дүүд монолог гэх зэрэг зүйлсээр анхны мэдгэдэгтүүн надад юу ч байгаагүй. Тайзны яриа, тайзны хөдөлгөөн гэх мэт урлагийн гол суур суурь элементүүдээс суралцж байгаа. За, тэгэл ер нь маш нарийн тийм дасгалуудаас л эхэлж байгаа юм л да, тий. Өгүүлэх хэрэгтний дасгал, бие халаалт, тэгэл амны хайрцаг, тэгэл тайзнаас ямар тийм хоолойтой ярих уу, бүтэн хоолой, хагас хоолой. Жүжигчний уран чадрын хамгийн анхны шатны мэдгэдэгтүүнийг олгодог. Бодиттой үр дүнтэй дасгалуудыг манай багш яг ингээд өөрөө сонгож авч агаад хийлэгдэг болохоор надад үнэхээр их таалагдсан. Кино болон рекламын тоглох сонирхолтой цоглог хүүхэд залуус та бүхнийг жүжигчний сургалтанд урьж байна. Бид шин дүр төрхийг бүтээн. Та манай шанс агентлагт явснаар дан ганц сургалтанд суугаа зогсохгүй цаашдаа кино реклам тоглох дүр төрхийн одоо нэгдсэн фондод орно гэсэн үг. Энэ фондод орсноор та кино реклам гадны уран бүтээлүүд ч орох боломж танд нээгдэнэ гэсэн үг. Бас энэ манай агентлагийн нэг давуу тал байгаа. Сүүлчийн шөнө уран сайхны киноны гавь жүжигчин Төмөр-Батургаан бага насны дүр тоглох ийм боломж олдож байсан. Зөвхөн ингээд бас сураад төгсөөд тэгээд ингээд холбоогүй болно гэж юм байхгүй. Цаашдаа бас ингэж зөвлөж ер нь бас уран бүтээлүүд дээр ингэж дэмжиж ажилладаг байгаа. Одоо ч гэсэн холбоотой байгаад ер нь багштай маш их баярлж байна. Талархаж өгдөө шүү. Багш ингээд зөвлөж зааж өгч байгаа зүйлүүд нь ингээд илүү гэгээлэг болгож тэгээд надад маш том боломжийг олгож өгсөн. Манай огш бол маш зарчимч хүн. Тэгээд бас намайг маш сайн мэдэрдэг. Багштай маш их хайртай шүү. Шавь нь хичээнэ л гэж хэл. Багш нар маань тийм халуун дулаан дотн айгуу гоё байдаг. Нараагшаа та хичээл хийж байхдаа хөөр харагддаг шүү. Багштай хайртай шүү. Дарамтын багштай баярлаа гэж хэлье. Юу зааж зөвлөвөл яавал тэр хүүхдэд хэрэгтэй вэ гэдгийг боддог тийм сэтгэлтэйд нь маш их баярладаг. Би тэгээ бас Нараа багшигаа багшийн хувьд айгүй их хүндэлж явдаг. Жүжиглэх урлагийг маань суурийг тавьсан хүн. Энэ сургуульд ороход маш том нөлөө үзүүлсэн хүмүүс байгаа. Танад үнэхээр их баярлж явдаг хэлье. За тэгээд багшдаа маш их баярлж явдгаа илэрхийлээд эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Тэгээд Шанс агентлагийг сонирхож байгаа хүүхэд, залуучууд хэн ч байсан манай үе талга үргэлж нээлттэй шүү. За энэ нуруу цэг мөрсөл. За хичээл эхлэе. За энэ дуу хоолойны дасгал бол хамгийн түрүүнд миний дуу хоолойг задлах, гоё сонсголонтой дуурах. За, явлаа. Авлаа. Нуруу цэг мөрсөл. Авлаа. Авлаа. Кино болон рекламын тоглох сонирхолтой цоглог хүүхэд залуус та бүхнийг жүжигчний сургалтанд урьж байна. Бид шинэ дүр төрхийг бүтээнэ.